За сайн байцгаана уу? Дизайнер хонгороо байна. Тэгээ та бүхэнтэй өнөөдөр дуртай 3 аппликейшн хуваалцахаар хүрэлцээрсэн байна. За миний ярих эхний аппликейшн бол Headspace гэдэг аппликейшн байгаа. Энэ болохоор бясалгалын хөтөч аппликейшн. За энд бол янз янзын сэдвүүдээр маш олон хөтөлбөрүүд байдаг. Жишээ нь та илүү тайвшрахыг хүсч ивэл эсвэл илүү төвлөрмөр байвал эсвэл та илүү тайван унтдаг болохыг хичээж ивэл ер нь энэ бүх амьдралын мөчүүдэд зориулсан янз янзын хөтөлбөрүүд байдаг. Танд 3 минут байна уу, 20 минут байна уу? Ер нь бол амьдралын аль ч мөчөд хэрэгжилж болох юм хэрэгтэй аппликейшн байгаа. За тэгээ энэ Headspace аппликейшны нэг дурдах ёстой зүйл гэвэл user interface design болон аудио дизайнд маш их анхаарсан учраас дизайнер хүний хувьд надад энэ аппликейшнийг ашиглахад маш таатай байдаг. За хоёр дахь аппликейшн бол би Skillshare гэдэг аппликейшнийг санал болгомоор байна. Энэ болохоор янз янзын мэрэгжлийн хүмүүсийн экспертүүдийн хичээлүүдийг танилцуулсан контентууд байршуулсан ийм аппликейшн байгаа. За би жишээ нь хамгийн сүүлд энэ urban sketching буюу энэ хотын барилгуудыг зурж сурах ийм хичээл үзчихсэн байна. Өөр бүтээлч хүний одоо сонирхож болох бүхэл сэдвүүдээр энэ жишээ нь харагдж ивэл illustration, watercolor, тийм ээ, graphic design, гэрэл зураг, мөн social media, маркетинг зэрэг энэ бүхэл сэдвүүдээр маш олон мянган хичээлүүд байдаг. За тэгээд миний өөрийн хадгалсан дараа нь үзнэ гэж бодсон хичээлүүд бас энд ингээ харагдаж байна. За тэгээд цаанаасаа санал болгодог энэ аппликейшнтэй дагалдаж ирдэг маш олон чанартай хичээлүүд байгаа. Ялангуяа Skillshare-аас өөртөөс нь продюсерлсан эдний хичээлүүд нь маш үр өгөөжтэй, маш чанартай байдаг. Гэхдээ энд бүр олон хичээлд нэвтрэхийг хүсвэл нэг удаагийн сард нэг удаа төлбөр төлөөд бүр олон хичээлд нэвтрэх боломжтой. За миний сүүлийн ярих аппликейшн бол гэрэл зураг сонирхдаг, ер нь сошиал медиа хэрэглэдэг хэн бүхэн мэдэх байх гэж бодож байгаа энэ VS Go гэдэг аппликейшн байгаа. За энэ аппликейшн маань бол ер нь зураг эзэтлэхэд миний хувьд хамгийн чанартай, хамгийн сайн аппликейшнуудын нэг гэж би үздэг. Энийний маш том давуу тал нь цаанаасаа ирдэг энэ пресетууд буюу энэ фильтрүүд нь байдаг. За тэгээд үүнээс гадна надад нэг таалагддаг юм нь бол VS Go-гийн одоо зураг хуваалцдаг энэ платформ нь надад их таалагддаг. Энд бол ингээд өөрийн авсан зургаа бусдад хуваалцах, мөн бусад зурагчдаас inspiration авах тийм ээ. Зөндөө олон санаа авч болох зөндөө олон зургууд байдаг. Энэ аппликейшны энэ функц надад бас их таалагддаг. За тэгээд миний өнөөдрийн ярьсан санал болгосон аппликейшнууд таалагдсан байх гэж найдаа. Та бүхэн татаад хэрэглээд үзээрэй. Баярлалаа.